Самаа цанаа дуучин дэлгэр төрөнд болсон бэлхийн голын дуу дууны гитарын хичээлийг үзүүлээ. Энэ дуунд 7 аккорд ашиглаж байгаа. За эхнийх нь ля минор. Тэгээ ми минор. Ре минор. Сол мажор. До мажор. Тэгээл ля мажор. За хамгийн сүүлд нь фа мажор. За энд гэж урсанч болно. За дуунд ашиглах цохилтой харцгаая. Дошо, дэше, дошо, дошо, дэше. Таанд үзүүлэх юм бол 1 2 и 3 и 4 и 1 2 и 3 и 4 и 1 2 и 3 и 4 и За бадаг хэсгийг хараарай. Ля минороо байраад 1 2 и 3 и 4 и цохилтой нэг удаа хийн. Дараа нь ми минор барьлаа. 1 2 и 3 и 4 и За одоо ля минороо буцааж байраад 2 удаа цохилтой хийн. Хоёрдох мөр ре минор сол мажор 2 дээр 1 до мажор дээр 1 удаа хийн. За 3-р мөрөнд 4 аккорд байгаа учраас 1 цохил тгээ явчихна. Ля минор, ми минор, тэгээ ля мажор, ре минор. Дөрөлт хөмөр болохоор эхний хоёр дээр бас нэг цохилт, сүүлийнх дээр хоёр бүтэн цохилт хийн. До мажор, ми минор, тэгэл ля минор дээр хоёр. За дуучинтайгаа адилхан өнгөөр дуулъя гэвэл капогоо хоёрдугаар ладан дээр хавчаад дуулаарай. За жишээ олгоод бадаг хэсгээ эхлээд дуулаад үзье. Дахилтан дээр болохоор нэг мөрөнд 4 цохилт хийхгүй, нэг мөрөнд 3 цохилт хийж явна. Тэгэхээр 1 2 болон 4-р мөрөөдөд 1 цохилт 1 аккорд дээр хийж яваад 3-р мөрөнд 2 аккорд байгаа. Тэрний эхнийх дээр нь 2 бүтэн цохилт. Ля минор дээр 2 бүтэн. Тэгээ ре минор дээр 1 бүтэн цохилт. Ингэж хийж тааруулна гэсэн үг. За дахилтаа дуулаад үзцгээе. За мэдээж таталт ашиглаад тоглож болно. P буюу бааз цэдтад I am I am I P I am I am I P I am I am I таанд үзүүлэх юм бол 1 2 и 3 и 4 и 1 2 и 3 и 4 и Мэдээж аккордасаа хамаарат P буюу эрхийн өрөөгөр 6 5 4 аль нэг татна. За тэгээд I бол 3 дугаар утсыг дандаа татна. M буюу дунд хуруу 2 дугаар утсыг, ядам хуруу дандаа 1-р утсыг татна. За таталтын тухай хичээл оруулсан байгаа учраас мэдэхгүй хүмүүс нүзээрээ. За дуугаа одоо таталтаар яваад үзье. Цохилттойгоо яг адилхан тоогоор явна. Саран мэлтэрэсээ Сайхан тэр минар Bir bas
болохны та бүхэнд амжилт хүсье. Ойлгохгүй зүйл ахмаа сэтгэл зүйд бичээд асуугаарай. Бас subscribe гэсэн төвчин дээр дарж бидний ажлыг дэмжих юм аа. Баярлалаа. Баярлалаа.